아니, 우스가 친 초코도 했기에 마. 어스 만나야 먹도도 노세나. 서울에 같은 탓에 하샤. 네 어떤 우측부터 하샤 수부 초코 타올 적도 인디 주스 아소 소리. 그가 호일신 데레 오소 된 서울 스틸레 같은 탓에 아이우스가 친 부두 우르긴 즉흥 소맹 자식 다르 우르긴 자식 다르 우르긴 벌어졌음 바이나. 기업 차서 어떤 운이 인디르 니메드 сургууль цэцэрлэгийн эхлэгч нар аймгийн засаг дарга хүртэл одоо энэ сургууль цэцэрлэгийн гадна талын аюулгүй орчныг бүрдүүлэх хангах хяналт тавьж явах юм одоо үүрэгтэй байхаа гэж бодож байгаа. За үүнийг одоо оруулж болох уу? За мөн одоо энэ сургууль цэцэрлэгийн эрхлэгч захирлуудын томилгоо гэж нь одоо аймгийн засаг дарга томилдог байж байгаа. Өнгөрсөн жилээс сумын засаг дарга томилдог болсон. Тэгээд энэ хуулийн төслүүд бол усаа тогтолцоотой байхаар юм шиг одоо би ойлгосон. Үүнийг бас нэг тодруулаад асуугаадах яа. Ингээд хэрвээ тийм болоод одоо ойр ойрхон энийг одоо өөрчлөлт баймаар байна. Орон нутгийн одоо нэгжийн тухай хууль сая батлагдаад орон нутгийн одоо эрх мэдлийг одоо нэмэгдүүлж хэвтэй болох чиглэл рүү бол энэ хуулийн үндсэл баримт концепц чиглэгдсэн. Тийм учраас одоо орон нутгийн удирдлагууд нь өөрсдөө одоо хүмүүсээ тэр мэрэгжлийн байгууллагын сонгууль оруулаад гарсан хүмүүсийн тамилдаг байдлаар тусгуул зүгээр юм уу гэж бодсон. Дараагийн нэг асуудал бол хөдөөд одоо ажиллах багш болсон учраас боловсролын байгууллагуудын одоо менежер их тутагтай байна. Тийм учраас хөдөөд очиж ажиллахад ямар одоо давуу тал бий байх вэ? Хүмүүсийг яаж одоо хотод биш хөдөө рүү явуулж одоо ажиллах ийм одоо урам хөдөөсөн зүйл одоо энд давуу зүйлүүд юу байна вэ? За мөн багш нарын одоо нийгмийн асуудал. Ялангуяа цэцэрлэгийн сөөбийн багш нарын одоо хөдөлмөр хүндээ гэдэг асуудлыг одоо байн ярьж байдаг. Энэ тал дээр ямар одоо өөрчлөлт орж байгаа вэ? За дараа нь одоо энэ чанаргүй олон ихтэй сургуулиудад цөөлөх одоо ямар механизм байна вэ? За их юм болсон гэдэг асуулт дээр байна. За маш цөөхөн минутаар хариулж байгаа учраас гишүүд их олон асуулт асууж байна. Тийм учраас би бас зарим асуултуудыг манай за сургуулийн аюулгүй орчинтой асуудал байдалтай асуудлыг манай төрийн нарийн бичгийн дараа Батбаатар дараа маш товчхан хариулдаг. За хөдөөгийн багш нарын ийг одоо яаж дэмжих асуудал хуулийн дээр тусныг нэм очор дараа. За багш нарын нийгмийн асуудалтай холбоотой асуудлыг бас нэм очор дараа. За ихтэй сургуулиуд дээр тавьж байгаа шаардлагуудыг одоо манай Должин дараа ингээд 2 минутанд хариулаарай. За би энэ засаглалтай холбоотой асуудлуудаар нэг нэмэлт мэдээлэл өгчэй гэж бодож байна. За бидний энэ боловсролын одоо хуулийн бас нэг гол үндсэн зарчмын өөрчлөлтийн нэг бол энэ боловсролын удирдлагын тогтолцоо. Аль болохоор оновчтой улс төрөөс хараат усын мэрэж зарчимд тулгуурласан ийм боловсролын удирдлагын тогтолцоонд бид нар шилжүүлье гэж байгаа. 2012-19 онд нийт 783 захирал шинээр томилогдсон байна. Жилд 112 сургуулийн захирал солигддог гэсэн. За ингээи 2012-16 онд нийт 507 захирал солигдсон байна. Эрэгтэйч. 2016-19 онд нийт 276 эрхлэгч захирал солигддог. За нийт шинээр томилогдож байгаа захирлуудын бараг 32% нь буюу 3 захирлын нэг нь бол 5 хүрэхгүй жил одоо энэ боловсролын салбарт ажилласан ажлаагүй нь мэдэгдээгүй нэг ийм хүмүүс одоо сургууль цэцэрлэгийн эрхлэгчээр очдог. За ингээд нэг 10 жил, 5 жил ажиллаж чараа тухайн сургууль цэцэрлэгийнхаа одоо эзэн болчдог нэг ийм тогтолцоонууд өдөр Монгол улсад байна. Монгол улсад байна. Тийм учраас цаашдаа бид нар энэ сургууль цэцэрлэгийн удирдах ажилтнуудад тавих шалгууруудыг бид нар энэ хөлчилж өгч байгаа юм аа. Шалгууруудыг хөлчилж өгч. Хэдэн жил ажилласан байх хэвээр. Боловсролын арга зүй, бакалавр, магистрийн зэрэглүүд нь ямар байх хэвээр. Гэх мэтлэнгээр ингээд энэ одоо нэлээд тогтвортой байх, улс төрөөс хараатах, оновчтой байх энэ засаглалын тогтолцоонуудыг бас бид нар энэ хуулиараа хийж өгч байгаа. Ер нь тодорхой юм зүйл. Шаардлагатай болов уу одоо бид нар энэ ер нь 5 жилээс дээш нэг сургуулийн захирал хийхэд их хүндрэлтэй юм. Ноён нэг Даатан хүүгийн Батбаатар төрийн наймчгийн нар. За сурагчдын аюулгүй орчинд бол хамгийн ойр байх талаас бас төрийн төлөөлөгчид сум дүүргийн засаг дарга нар байгаа. А зөв сая гишүүн бол хэлж байна. Энийг аймгийн засаг дарга нарт бас үүргэжүүлж болохгүй юу гэж байна. А энэ бол бүх хүүхдийн
аюулгүй орчныг хангах үүднээс аймгийн засаг дарга нарт бас энэ эрх үүргийг үүргэжүүлээд тусгаж болно гэсэн юм бодолтой. За одоо Захмаар Одонгийн зөвтгөлөх шүү. Хэн хариулах вэ? Гараа өргөд хариулах шүү. За төмөр учир нь авах. Төмөр учир нь юм учир. 88. За Нармат гүшүүний асуулт хариулъя. Хөдөөд ажиллах багш нарт ямар даваа талх үүсэхгүй ээ? Ийм зохицуулт бий юу? За багшийн нийгмийн асуудалтай холбоотой асуудлуудаар хариулъя. За тэгэхээр яг энэ одоо боловсролын хуулийн нэг одоо шинжлэх ухааны гол реформ нь бол энэ боловсролын байгууллагын санхүүжилттэй холбоотой асуудал байгаа. Энэ дээр бол багшийн одоо урамшуулал, цалин хүсний урамшууллын энэ нэмэлт санхүүжилтийн энэ тогтолцоо үр дүн суурилсан байдлаар бид нар оруулж ирж байгаа. Мэдээж хуучин хуулиуд дээр байсан хот хөдөөгийн багш нарын нэмэгдэл, за энэ нь бол зөвхөн багшаас гадна бүх бусад бүх ажилтнуудад хамаарах, за мөн багш ус ажилтнуудын одоо ээлжийн амралттай холбоотой энэ зохицуултуудыг бас нийгмийн асуудлуудын шийдэх замаар оруулж ирж байгаа. А мөн одоо хүүхдийн тоо, бүлэг дүүрэлт, хүчин чадлын ашиглал, сургалтын хөтөлбөр төлөвлөгөө, боловсролын стандарт, багш ажилтны дунд цалин хүснээс хамаарсан сургалтын үйл ажиллагааны шууд зардлыг нормтив зардал тусгаар ингэж зааж оруулж ирж байгаа.